Одоогоо мөнгөтэй мөнгөгүй нь ямар хамаатай, гадаадад байжсанаас гэрийнхэнтэйгээ ойр байсан дээр авчирээ. Ерөөсөө тэр болдроо утас таньдаг найз нөхөд байна уу, хэл, хүүхэд авчир та нар. Хоошихгүй байгаа тэр солонгосчууд ч өдөр шөнөгүй кимчи гэдэг нэг амар юм иддэг гэсэн биз дээ. Хошрон хорсоол явж байгаа бах та, яана. Үгүй тий. Намайг өөрөө утсаар ярих. Би утсаар ярьж чадахгүй байна. Би хоолоо ам зангираад хүүхдээ харахаар би хоолоо ам зангираад би өөрөө утсаар ярьж чадахгүй байна. Үгүй. Надад та нар маргааш нэг жавч өгөөрэй. Би тэр өвөр хангаалуу цэг мэдийнх рүү залгаж хүүхдэд нэг 3 ил борцжуултахаа захимаар байна. Баяр надан болохоор л өстой нэр ангалцтлаа, энийг л идэж угаад л явах юм. Тэр гадаадад хүүхэд ганцаараа юу хийж байгаа гэж бодож чинь. Тэмдэн зүгээр Хятад, Вьетнам гэж зөндөөл хүүхдүүд байдин гэсэн. Хин нь миний хүүхдийг булан чирээд алж байгааг хэн мэдтий? Сайн мууцтай. Энийг 50 сая төгрөг та нар маргааш хүүхд рүү явуулаатах. Одоо явуулаатах, эсвэл хоол ундгүй тэр мөнгөгүй байгаа тэр зайлуулцтай нэрээ. Та нар тэр хүүхэд гадаадаас авчрахгүй бол би өстой та нартай харьцахчгүй.